Наснаас нь сэтгэл уйсан хайр юу сэргэлэн цовоорийнхэн сэвдэг дайхийг нь үргээе. Энхэр бага нас. Сэцэн бага наснаас нь сэтгэл уйсан хайр юу сэргэлэн цовоорийнхэн сэвдэг дайхийг нь үргээе. Энхэр бага наснаас нь энэрэл хайраар өлгийд юу эвий бяцхан үрийнхэн эвлэг сэвлэгийг нь үргээе. Онгон хонгор дайхан оюун бэлгийн хадаг юм алаг хонгор сэвлэг нь аав ээжийн ерөөл юм. Зөв сэвлэгийг нь үргээхэд зүрх сэтгэл нь ялхар юм. Баруун сэвлэгийг нь үргээхэд байгаль дэлхий сэрэг юм. Удам залгах үрмэн ургийн урагт жаргах тугай. За, бүгдэнд нь амьдрал назар самун сайн ёо тайт. Энэ жилдээ минь морин жил гарсан миний хөөгийн дайханд ирсэн аав ээж ах дүү хамаатан садан бүгдэнд нь маш их баярлалаа шүү. Тэгээд найз нөхдөө ингээд сэтгэлийн цагааныг хэлж ирээ. Тэгээд 106 таяны тулд гэдэг юм ярьдаг. Гэтэ бүгдэнд нь эрүүл саруул сайхан хүн бүхэн сайн сайхан байхыг хүсэн яриад гэж яриад. Тэгээд миний найзууд бүгд ирсэн. Миний хадам ээж, миний бааз хөргүүдүүд бүгд ирсэнд нь амьдралын хамгийн сайн сайхан бүсгээр өрх хөгт нь өрөө шиг өрөө хүн дээжтэй хүн шиг яваад Эрдэнэт булган нутгийн бүх тэр сайн сайхныг тэр уул уусан самтны шивдэг явдаг юм уу, тэгэл ингээд бүгдэнд нь өвчин эрүүл сайхан яваасаа, тэгээд орж ирэх айл олон байх болтугай. Тэгээд хань жил эр хөвгттэй хайртай шүү, бүгдэнд нь сайн сайхан хүсээрэй гэл. Сэцэн бага наснаас нь сэтгэл уйсан хайр юу сэргэлэн цовоорийнхэн сэвлэг дайхийг нь үргээе. Энхэр бага наснаас нь энэрэл хайраар өлгийд юу эвий бяцхан үрийнхэн эвлэг сэвлэгийг нь үргээе. Онгон хонгор дайхан оюун бэлгийн хадаг юм алаг хонгор сэвлэг нь аав ээжийн ерөөл юм. Зөв сэвлэгийг нь үргээхэд зүрх сэтгэл нь ялхар юм. Баруун сэвлэгийг нь үргээхэд байгаль дэлхий сэрэг юм. Удам залгах үрмэн ургийн урагт жаргах тугай. Алтан ажтай хайшны амыг нэ хөндөж амь насын даатгаж, мөнгөн ажтай хайшны амыг нэ хөндөж мөнх насын даатгаж, нар салхинаас өөр зүйл илбэний нандин хонгор сэвлэг дайхийн үргээд настан буянтай буурдууд, ахмад буянтай буурдууд, аав ээжүүд нь аз жаргалын ерөөл өргөе. Нааган бага наснаас нь даяар олон хайр юу далай баян үрийнхэн. Хүнсвэлгийг нь үргээе. Наран бага наснаас нь найзын сэтгэлээр өсгөө юу. Намуун дэлгөө мөрийнхээ нялх дайхийг нь үргээе дээ. Онгон хонгор дайхан оюун билгийн хатаг юм. Алаг хонгор сэвэлэг нь аав ээжийн ерөөл юм. Зүүн дайхийг нь үргээхэд зүрх сэтгэл нь ялхар юм. Баруун дайхийг нь үргээхэд байгаль дэлхий сэрэг юм. Удам залгах үрмэн ургийн урагт жаргах тугай. Онгон хонгор дайхан оюун билгийн хатаг юм. Алаг хонгор сэвэлэг нь аав ээжийн ерөөл юм. Зүүн сэвлэгийг нь үргээхэд зүрх сэтгэл нь ялхар юм. Баруун сэвлэгийг нь үргээхэд байгаль дэлхий сэрэг юм. Удам залгах үрмэн ургийн урагт жаргах тугай. Ургийн урагт жаргах тугай.